Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболдын захирамжаар Улаанбаатар хотод мал аж ахуй эрхлэхийг хориглосон бүсэд байгаа мал бүхэн иргэдийг нүүлгэн шилжүүлэх ажлыг эрчимтэй хэрэгжүүлсэний үр дүнд энэ оны 8 сар гэхэд төвийн 5 дүүрэгт нүүлгэн шилжүүлэлтийн ажил 97% төржээ. Том мэдээллээр үзүүлбэл нийслэлийн мал аж ахуй эрхлэхийг хориглосон бүсэд 2018 онд 619 өрхийн 16 мянган толгой мал байснаас өнөөдрийн байдлаар 100% шахуу нүүлгэн шилжүүлээд байгааг энэ ажлыг зохион байгуулах ажлын хэсгийг ахалсан Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд захирагчийн ажлын албаны дарга Ган Төмөр хотын даргад танилцууллаа. Нийслэлийн нутаг дэвсгэрт хоригдсон бүсэд байгаа мал өхөө иргэдийг зөвшөөрсөн бүс рүү нүүлгэн шилжүүлэх ажлын хэсгийг байгуулсан. Ажлын хэсгийн бүрэлдэхүүн холбогдох төрийн захааны төв байгууллага, яамдууд, агентлагууд, Монголын үндэсний радио, телевиз, за мөн зоонууд үндэсний төв, нийслэлийн засгийн дэргэдэх агентлаг гэдэг ингээ 27 томоохон шийдвэр гаргах түвшний ийм ажлын хэсэг байгуулагдсан. За дурддагдсан 3 баашил болох сонгон архын дүүргийн нарийн нэг хэсэг, мөн сонгон архын дүүргийн 335 гарам буюу ногоон толгой, за баян зүрхийн 20 дугаар харцтай ам гэдэг энэ 3 газарт мал өхөө иргэдэг байшуулъя гэсэн ийм шийдвэр гаргаад за бид энэний дагуу энэ айлуудад цахилгаан арчим хүчтэй байх асуудлыг шийдээд давгчийн үтэн зөвлөх гэдэг хуулийн заалтын дагуу сарын дотор үндсэндээ нэг энэ 3 газарт 4.8 км-ийн урттай 10 кW-ийн цахилгаан дамж агаарын шугамыг цахилгаан шугам шүтжээ төрийн компани маш уурхай барьсан. Ингээ агаарын шугамаас хэрэглэгчний хөдөлгөөн ордог 0.4 кабелүүд татвар бэлэн болгох шийдтийн гадаанаа тавьсан. Айлууд ирээд өөрийнхөө цахилгааныхын кабелийг залгаад гэртээ очих ийм боломжийг бүрдүүлсэн. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотын гэр хороололд бол нэг 200-аас 250 өрхөд нэг усан сан байдаг. Тэгвэл энэ бидний дурддагдсан 3 сонгон архины 2 баян зүрхийн нэг 3 байшил дээр нэг айл буюу 30 өрхөд дунд нь нэг усан сан байгуулахаар ийм зурагчсан хийж ингээд нийт 9 гүний худгаа бариад тэр гүний худ нь хүний ундаална, малаа ундаална, тэн шаард бүх мөн гэж хийж гисэн. За дээр нь бидний айлуудын сууршийн бүс рүү нүүлгэн шилжүүлэх, хөдөө орнууд нүүлгэн шилжүүлэх зардлыг хоёр талд нь үндсэндээ 1.5 дахин харуул тойрон зардал гаргаж гисэн. За ингээ өнөөдрийн байдлаар бол нийтдээ 97.5% хувьтайгаар энэ 602 өрхийн 16,784 мал бол зөвшөөрсөн бүсд нүүлгэн шилжүүлсэн. Одоо үзэгч та бүхэнд нийслэлийн төвийн 5 дүүрэгт хоригдсон бүсэд мал бүхэн иргэд хэрхэн сууршиж байсан бодит бичлэгийг төлөвлөж байна. Нүүлгэн шилжүүлэлт хийхээс өмнө Сүхбаатар дүүрэгтэл гэхэд 189 өрхийн 3000 гаруй мал, Чингэлтэй дүүрэгт 50 өрхийн 1160 мал, Хамвал дүүрэгт 76 өрхийн 2400 гаруй толгой мал, Сонгон хайрхан дүүрэгт 221 өрхийн 6000 гаруй мал, Баянзүрх дүүрэгт 83 өрхийн 3500 гаруй толгой малтай айлууд сууршиж байсан юм. Хотын төвийн дүүрэгт мал бүхэн иргэдэд суурьснаар олон сөрөг хандлагууд гарч байсан. Тухайлбал шүүлхий, бом зэрэг малын гоц салдварт өвчин дэгдэх, үнээс улбалан хорой цэрийн дэглэмийг төв суурин газарт тогтоож, олон мянган хүний ажил амьдралаа хохироход хүрч байлаа. Эрүүл ахуйн шаардлага хангах, хүнсний аюулгүй байдал болон хотын төвийн өнгө үзэмжиндэж муугаар нөлөөлж байсныг иргэд шүмжилж байсан юм. Тиймээс ч хотын төвийн дүүргээс мал бүхэн иргэдийн нүүлгэн шилжүүлэх ажлыг нийслэлчүүд нээлттэй санал асуулахаар 90% дэмжсэн байна. Олон нийтийн цахим сүлжээгээр энэхүү санал асуулгыг явуулж дүгнэлтэнд тулгуурлан ажлаа эрчимжүүлснээ ажлын хэсгийнхэн хэлсэн. Нийслэлийн газрын албанаас мал аж ахуй эрхлэхийг зөвшөөрсөн бүсэд шинээр малтай иргэдэд суурших боломжит газрын судалгаа гаргаж ажлын хэсэгт өгсөн байна. Нийтдээ 11 байршилд мал бүхэн иргэдийг сууршуулах боломжтойг судалгаагаар тогтоож га талбайг тогтоосон. Харин малтай иргэдийн тухайд Баянзүрх дүүргийн 20 дугаар хороо, Сонгон хайрхан дүүргийн 21 дугаар хороонд шилжин суурших хүсэлтэд эргүүлжээ. За шинэ суурьшлийн бүсэд 3 газар төлөвлөж өгсөн байгаа. 3 газрын бол цахилгааны ажил бол ерөнхийдөө хийгдсэн. 5000 гарантай цахилгааны сипот татсан. 3 дэд станц 250 чадалтай. За айлуудынх нь хашааны гадаа нь бол тоолуурынх нь хайрцгийг иж бүрнээр нь баталгаажуулсан тоолуурын хамт суурьлуулж өгсөн байгаа. Хамгаалах хэрэгсэл автомат 90 тоолуур тавигдах бүх шаардлагуудыг бүрэн хангасан. Ийм ажлыг бүрэн хийгдээд байна. За хотод манайх Сонгон хайрхан дүүргийн 25 дугаар хороонд байсан минийх ба. Тэгээд энэ дээрсээр 2 хонжийн өхөр мал тогтвортаа сайхан л байна. Устаа болохоор зэрэг өхөр мал тогтоод сайхан л байна те. Усандаар ирж буусан.
сайхан мань лагер шиг л энэ хөгжүүлэх дуртай байна. Малтайгаа баярлаад хөгжүүлэн баярлаад сайхан байх шиг байна. Одоо энэ шинэ газартаа сэтгэлдлэх сайхан байна. Засаг төрөөс одоо бид нар одоо энэ хотын төв дунд байсан мал ахуйтай ийм улсуудад арга хэмжээ аваад ингээд цаанаасаа нь одоо зөв удирдлага болж байна, зөв сайхан болж байгааг бодож байна би. Одоо ингээд өндөр хүчтэй шугам явж байна. Одоо засмал зам явах гэж байна. Малтай ахуйтай иргэдэг одоо цөмийн гаргаад ингээд дүүргээр нь газар өгөөд ингээд зогцуулаад одоо ингээд хашаа хороогоо бариад ингээд ийм сайхан агаартай, ийм сайхан устай, ийм сайхан газар одоо ингэж энэ иргэдийн амьдралыг хараад ингээд зохицуулаад өгсөнд би одоо туйлын баяртай байна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулд хотоос мал бүхий иргэдэг нүүлгэн шилжүүлэх ажилтай танилцаж шаардлагатай зарим асуудлыг шийдвэрлэлээ. Мөн улсын онцгой комиссийн даргын албан даалгавар болон хотын даргын захирамжийг хэрэгжүүлэхгүй байгаа зарим иргэдтэй уулзаж тогтоолын шийдвэрийн талаар мэдээлэл өгч дэмжиж ажиллахыг хүссэн юм. Чингэлтэй дүүргийн 17 дугаар хорооны иргэн сэдв доржийнхаа малтайгаа хотоос нүүхээс татгалзсан хариу өгсөн. Мөн хүний эрх зөрчигдлөө гэж шүүхэд хүртлээ хандаджээ. Харин хотын дарга Батуул түнтэй уулзаж шин сүршлийн бүсэд нүүж төрийн тогтоолын шийдвэрүүдийг биелүүлэхийг хүслээ. Өнгөрсөн жил бол бид нэрээс малын өвчин дарлуулсаар гаргаад тууслаа шүү дээ. Ингээд ийм шийдвэр гаргаа явж байгаа. Тэгээ таныг бол энэ шийдвэрийг хүлээн зөвшөөрөхгүй байна. Тэгээ бид нар одоо шүүхтнээ байна гэж байгаа. Шүүхэд алдсан. Тэгээд энэ бол бид нар бол нийтийн эрх ашиг хамгаалсан зэдв дорж байгаа тийм шийдвэрээ. Та энийг бас зөвөр ойлгож би хүлээж аваасаа гэж бодож байна. Мэдээж би таныг ойлгож байна. Амжиргааны их усүр чинь өдөө хүрчин байгаа. Гэтэ та энэ амжиргааны их усүр аваад тэр худаг устай, бэлчээртэй газар очихын зүйтэй юм а гэж бид үзэж байгаа шүү дээ. Зэдв доржийнх малтайгаа нүүхээс цааргалж байгаа бол Зуслангийн ногоон бүс буюу Хандгайтад малтайгаа байсан айл өрхүүд цогн хайрхан дүүргийн 21-р хороо руу аль хэдийн шилжин сүрссэн байна. Тэрч бүхэлээс хашаа сарвчаа буулган хуучин газараа цэмцэтэл цэвэрлэж байгаатай ажлын хэсэг таарсан. Гэрэн эзэн хэлэхдээ хотод малтайгаа байх үнэхээр хэцүү. Хотын дарга захирамжийг гаргаснаар шин сүршлийн бүсэд шинэ газартай болоод зогсохгүй. Бэлчээрийн хувьд ч санаа зовлтгүй болсон. Хуучин хашаа хороогоо сайхан тогтжуулаад үр хүүхэдтэй үлдээх үл хөдлөх хөрөнгө боллоо. За хотын даргадаа баярлалаа гэсэн юм аа. Ногоон цогцол газар очиод тэнд одоо буугаад байж малтайгаа. Бүгдээ яг нэг 50 орн байгаа мал бүгдийг аваад адуу яг өчтөрөөс наашиг үүчиж. Тэгээд тийг авах гээд бас малт ирсэн байж. Яг ер нь бол бид нар сайхан хээр талдал ирсэн, хээр дадгаа талдал ирсэн. Одоо бол тэнийг бодох юм бол бид нар бол одоо баг сууршаад хот хороогоо барай, хашаа хороогоо барайд одоо бид нар бол төгпөнчгээд байж штэ. Одоо өвлөхийн бэлтгэл ажлыг хийчих юм бол бид нар бол үндсэндээ бидний амьдрал бол одоо энд болж байна. Тог цахилгаантай, ус худагтай ер нь одоо энд бол нэг зам жаахан тийм байна, унаа тийм байна. Өөр үл асуудал бол энд бол одоохондоо бол алгал байна. Хоригдсан бүсээс мал бүхий иргэдэг нүүлгэн шилжүүлэх ажлыг өрнүүлэхэд амаргүй байсан гэдгийг хотын ерөнхий менежер Гант хэлж байна. Иргэдээс санал асуулга авч хүмүүр айл өрх бүртээ тусгайлан уулзалж ухуулах сурталчилгаа хийсний үр дүнд богино хугацаанд мал бүхий иргэдийг нүүлгэн шилжүүллээ. Энэ жил Зуслангийн ногоон бүсэд мал бэлчиж байхыг болон хотын төвөгч үе үе мал бэлчгийг манай иргэд хараагүй байх. Учир нь ажлын хэсэг ажлаа эрчимтэй хийсний үр дүнд нүүлгэн шилжүүлэлт 97% хүрсэн. Нүүлгэн шилжүүлэхдээ шинээр суурьших газрын бааз суурийг хүртэл бэлтгэж өгснөөр онцлог гэдгийг хэллээ. Одоо бидний хувьд бол суурьсан энэ айлуудынхаа амьдрал ах вэ, төрийн захааны нийтлэг үйлчлэгийг яаж хөнгөн шуурхаа үзүүлэх гэдэг асуудлууд бас бий. Тийм бол өнөөдөр бидний хотын засаг дарганы ажилтай газар дээр танилцуулж үзье гэж байгаа. Хэд хэдэн асуудлууд байна. Нэгдүгээрт бол одоо энэ 335-ын гарам дээр одоо 100 гаруй айлууд бий. Энэ ихэнх нь одоо баг сургуулийн асуудал ярьж байгаа. Эмнэлгийн хангалттай шатнд бас хэмжээний үйлчлэгийн асуудлууд ярьж байна. Мөн одоо 0.17-оор олгогдсон гадрын хэмжээ бас цаашаагаас нэмж өгөөч. Бидний малынхаа одоо тижээр үсээ тарих тийм ээ малын хашаа сарвчаа барихад энэ газар багч гэсэн асуудал тавьж байна. За нийтийн дээрийн үйлчлэгийн асуудлыг бол тавьсан. Энийг бол манай загчийн адил нийтийн дээрийн газар сумдан гарахын дөрөв шийдээд тэгээд буудлуудыг цааш нэг тавиад машины одоо зогсоолон карма гаргаж өгөөд за мөн одоо үлийн цагт засаг тогтдог онгорсон газар одоо замын байгууламжийн одоо өөрийн талын сувгийн байгууламжуудыг байж энэ мэдүүдээр ингээд бүхэн ингээд хийгээд явж байна. Сонгон хайрхан дүүргийн 21-р хорооны нутаг дэвсгэр ногоон толгойд өнөөдрийн байдлаар мал бүхий 100 гаруй айл өрх суурьсан хотын дарга шинэ бүсэд суурьшиж байгаа иргэдтэй уулзаж тэдний санал хүсэлтийг сонсож зарим асуудлыг шийдвэрлэлээ.
Бид бол одоо тэнд суурин байсан хүмүүс энд нүгэд ирэхээр бүхэл асуудал тулгамдж байна. Тэр болгоныг та нараас нэхэхгүй. Хамгийн гол нь биднийг юугаар дэмжиж гэхээр зэрэг өнөөдөр биднэрт ганцхан жил зээл тусламжтай холбож өгөөч. Өнөөдөр би 30 малтай, 50 малтай. Өнөөдөр би тэр Улаанбаатар хотод байхдаа би 6 сая төгрөгийн тижээл авдаг байсан бол би газар дээрс нь авдаг байсан бол өнөөдөр би тэр манд холтчлоо. Өнөөдөр би зээл хийхээр зэрэг тэнд бол хашаа хашаага тавиад авчдаг байсан бол өнөөдөр надад тавих юм байхгүй. Өнөөдөр би малчин үнэлэх алга. Тийм ээ, өнөөдөр намайг хинч чи малтай юугүй хинч танихгүй. Хинч намайг баталгаа олгож авахгүй. Тэр талтай банктай холбож өгөөч. Нэг бол өөр ямар тусалцаа байна. Тэрэн дээр нь тусалж өгөөч. Гол юм тэр эзэмшгээр ашиглах газрын маа шийдэж өгөөч. Манай дүүргийнхэнд бүх дүүргийнхэнд ялгаагүй. Энийг бол бид намар гэхэд тэр газраа заалгаад хавар ураншаа эрт хиймээр байна гэдэг асуудлыг л хэлмээр байна. Гарсан шийдвэр хүнтэйгээд ингээ ирсэн явдал би нэгдүгээр талархлаа илэрхийлье. Хоёрдугаар би та бүхнийхээ санаа бодлыг сонслоо. Хамгийн эхлээд нийтийн тэр асуудлаа шийдъя. Би барьцааны автобусыг одоо энд хэдэн удаа яаж ирэх ёстой, эсвэл Батсумбрын автобусыг зогсоох уугүй юу гэдэг асуудлыг манай нийтийн тээврийн улсуудын явж байгаа. Тэдгээ ярьж хагаад ойрын хугацаанд шийдээд ямар давтамжтайгаар нийтийн тээврийн унаа үйлчлэл явах юм бэ гэдэг шийдэж тэгж бодож байна. За, худаг захиргааны асуудлыг бол бид нар ерөнхийд нь шийдсэн байж байгаа. Хүмүүс л жоохон хужиртай бас гараад байна гэж хэлж байгаа. Гэхдээ манай мэрэгжлийн хяналтын байгууллага бүх худгийн шинжилгээг аваад энэ бол хүн малын унданд охирноо, ямар нэгэн одоо илүү дутуу юм байхгүй гэсэн тийм юу гарсан учраас та бүхэн маань санаа зовлгүй түүний хүн малынхаа унданд бол хэрэгж болно гэж үзэж байгаа. Одоо тэг өнөө маргаашгүй улсын комисс ажиллаад худгаа хүлээгээд авчмал 3 удаа гуруулаа ажиллана гэж байна. Мал бүхий иргэдийг нүүлгэн шилжүүлж байгаа нь малтай иргэдэд ад үзсэн хэрэг огт биш. Улаанбаатар хот хүнсний аюулгүй байдалтай онцгой анхаарахын зэрэгцээ иргэдийнхээ эрүүл мэндийг нэн тэргуунд тавьж байгаа хэрэг. Мөн хотыг тойрсон фермерийн аж ахуй эрхлэг, сүү цагаан эдэгээр хангах, малтай иргэдийн шин суурьшлийн бүс бий болгож вакцинжуулах, эрүүлжүүлэх ажлыг давхар хийнэ. Улаанбаатар хотод сүүлийн хагас 60-ны турш мал бүхий иргэдийг нүүлгэн шилжүүлэх ажлыг хийхэд анхаарч байсан ч өнөөгийнх шиг ийм үр дүнд хүрсэн нь үгүй. Иргэн болоод төрийн ойлголцлын үр дүнд мал бүхий иргэд шин суурьшлийн бүс рүү нүүж хотод төлөвлөлтөнд шинэ бодлого хэрэгжүүлж эхэллээ. Мал бүхий иргэдээс гадна төмс хүнсний ногоо тариалдаг иргэдэд дэмжих ажлын байраар ханган чухал ажлуудын нэг байсан. Нийслэлийн засаг даргын орлогч инхтэрөөр ахлуулсан ажлын хэсэг өнгөрсөн жил эрчимтэй ажилласны үр дүнд Сонгон хайрхан дүүргийн 21-р хороонд 800 гаруй иргэд 53 гад төмс хүнсний ногоо тариалж 30 гаруй хүлэмжинд нарийн ногоо ургуулжээ. 2 жилийн өмнө хотын дарга Улаанбаатар агро паркийн ажилтай танилцж байсан. Энэ үеэр төмс ногоо тариалах боломжгүй газрыг иргэд аж ахуй нэгжүүд өөрийн өмчлөлд авах гэж оролдсон хууль бус үйлдэлүүд болон хэмхэр чивдэрсэн арга хүрэхгүй хүлэмжтэй талбай уртсан. Улаанбаатар агро парк төслийг шинээр эхлүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэхэд чиглэлээр дөрвтэй ажил хийх үүрэг чиглэл өгснөөр 2 жил хүрэхгүй хугацаанд тариалалтын талбай нэмэгдэж хамрагдах иргэд өрхийн тоосжээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүртэл хамрагдах болсон төдийгүй ногоогоо тариалж ургуулахын сацуу дарчлах аргад суралцж байна. Энэ га талбайгаа бол бид нар үнэгүй ашиглуулж байгаа. Бүх одоо энэ ус бордоо одоо газраа хагалах юм бүгд нийслэлээс гаргаж газрыг хагалж өгөөд тэгээд одоо хичээлийн одоо сургалтанд хамруулад тэгээ ногооны өрийг худалдаж аваад ингээ бүх зүйлээр тийм ээ цахилгаан ус тог одоо энэ худаг газар талбай бүгд үнэгүй тухайн одоо иргэн маань бол ерөөсө сургалтантаа суугаад ногоогоо заалгаснараа тариал хурааж аваад тэгэл амьдралд нь одоо нэмэр болж байгаа. 2011 онд анх эхэлж явагдсан нийслэлийн 40-оос дээш насны ажил олоход хүндрэлтэй тийм иргэдэд сургалт маягаар явдаг хөтөлбөр юм байнамаа. Би энд 12 оноос эхэлж одоо 7 дахь жилдээ ажиллаж байгаа. Дээдл нь бол 1050 хүн орж ирсэн хөтөлбөрт хамгийн багадаа бол 595 хүн ордог жилдээ. Хөтөлбөрт орсон хүмүүс бол ерөнхийдөө жилд нэг удаа ороод тэгэл юм сураал тэгэл дараа жил нь өөр хүмүүсийг хамруулдаг. Энд бол нийслэлийн төвийн 6 дүүрэг нэг нь болохоор нийслэлийн хөдөлмөр эрхлэлтийн газрын нэр дээр ордог. Хөдөлмөр эрхлэлтийн газрын нэр дээр орж байгаа хүмүүс нь болохоор зэрэг хөгжлийн бэрхшээлтэй нийгмийн хамгааллын тусгай төв нэг нийгэмшүүлдэг хүмүүс байдэн шүү дээ. Тэднэр ордог. Энэ жилийн хувьд бол 53 га тариалсан. Энэний 32 гад нь төмөс, 21 гад нь хүнсний нарийн ногоо, манжин, луун, сонгон, байцаа тариалсан. Энд хүмүүсийн нэг хүлэмжээс орох орлогын хэмжээ бол нэг 5-аас 8 сая байдаг. Энийг тэр тухайн бүлгийн хүмүүс бол хувааж авдаг. Манайх бол сургалтын бааз гэдэг утгаараа
өргөсдгэмх, улаан лойл, чинжүү. Тэгэд хүмүүсийн өөрснийх нь сонирхлоор бууцаа, юуцаа, яншүү, хулуу гэд янз янз ногоот тариалдаг. Тэр хүмүүс өөрснийхөө сонирхлоор юу тариалах ёстой вэ? Тэрний нь бол одоо тухайн бүр нь бол энэ дээр зунжингаа ургалтын хугацаанд байж зааж өгдөг. Энэхүү хөтөлбөртөө 2016 оноос эхлэн манайх нийслэлийн хөтөлбөрийн газартай хамтран 3 дахь жилдээ оролцож байна. Тэгээ энэ хөтөлбөрт оролцсноор манай эмзэг бүлгийн иргэд одоо энэ ногооны хөтөлбөрт хамрагдаж ногоо тарихын арга хяналтаас суралцаж мөн жил бүр одоо 2-оос 4 иргэн бол энэ хөтөлбөрөөр дамжиж нийгэмд бие даасан амьдралтай болж байна. Энэ жил бол одоо манайх бүр 3 бүлгийг одоо хамруулж байна. Тэгээд их өрөг өжтэй байгаа. Улаанбаатар хотын хувьд энэ Улаанбаатар хот гэлгүй Монгол улсын хувьд бол иргэдийг ажлын байраар хангах, орлогыг нэмэгдүүлэх асуудал хамгийн их чухал. Өнөөдөр хотын хэмжээнд тулгамж байгаа хамгийн гол асуудал иргэдийг орлоготой болгох асуудал байна. Тэгээд энэ үүднээсээ бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, засгийн газартай хамтарч бол Улаанбаатар хотоор олон төслүүд хэрэгжүүлдэг, арга хэмжээ авдаг. Нэг нь бол манай энэ сонгон найрхан дөрвийн нутаг дэвсгэрт хэрэгжүүлж байгаа энэ агр паркын төсөл байна. Ер нь бол 2011 оноос хойш хэрэгжиж эхэлж байгаа. За 16 онд бол бас үйл ажиллагаа нэлээд доголдоод энд бий болгосон байсан үйл хөдлөх хөрөнгө талбай энэ төргээд нэлээд ашиглалтгүй болсон байсныг бид нар бас засаг даргын зөвлөлийн хурлаараа хэлэлцээ тодорхой арга хэмжээ аваад одоо өнөөгийн байдлаар бол үйл ажиллагаа хийв орсон байна. Энэ төслийн гол ажил бодол нь юу юм бэ гэхээр нийслэлийн төвийн 6 дүүргийн ажилгүй иргэд за хөдөө аж ахуйд ажиллах сонирхолтой газар тариалан ажиллах сонирхолтой иргэдийг бүлэг болгон зохион байгуулад тодорхой зардлуудыг нь бол нийслэлээс гаргаад тухайлх юм бол үрийн зардал за тарьсан үрээ бордох зардал за тарьсан үрээ арчлах зардал за тэгээд дээр нь энэний усалгаа гэдэг олон зардлыг нь бол нийслэл хариуцдаг. За иргэд бол үрээ тариад тэгээд зуны ажиллагааг нь хийгээд намар хурааж авах ийм хүртэлх үйл ажиллагаанд оролцдог. За энэний хажуугаар иргэдийг сургадаг. Эндээс суралцаад өөрсдийнхөө хуваараа тариа ногоо эрхлээд явсан үр аж ахуйнууд нэлээд байж байгаа. За энэ 2018 оны байдлаар хэд 800 гаруй өрхийн 50 гаруй бүлгийн иргэд энд хамрагдаад ажиллаж байгаа. За гол тарьдаг ногоо нь бол төмс байгаа. За мэдээж хүлэмжинд бол бид нар энэ үрцээ помидор бусад нарийн ногоо ярьж байгаа. За манай энэ парк бол бас зөвхөн ингээд аж ахуй үйл ажиллагаа явуулахаас гадна сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Учираас бол төрөл бүрийн ногоог тарьж арчлах асуудлаар сургалт явуулдаг. Хоёр дахь гол юм бол манай төслүүдийн хэрэгжилтийн үр дүн яагаад муу байдаг вэ гэхээр бид нар нөгөө иргэдтэй жирдунд үйлдвэр эрхлүүлдэг ч юм уу, оёдлын эрхлүүлдэг, тариа ногоо тариулчаад борлуулалтын дээр дамждаг. Борлуулалт гэдэг өөр хамгийн хүнд байдаг. Борлуулалтаас шалтгаалж орлого нэмэгдэх учраас хамгийн эцсийн борлуулалтын дээр нь бид нар бол энэ олон улсын адраа байгууллагатай хамтраад жишээлбэл энэ чинь бол нөгөө нэг орлого багтай. За бид нар бас хамруулахтаа нөгөө зорилт бүлгийн иргэд буюу хөдөлмөрийн чадвараа алдсан ч юм уу ийм иргэдээс бас нэлээд авдаг. Тэр иргэдийн борлуулалтанд нөлөөлөхөнд бол гэр хорооллоо тавьж чинь дэлгүүрүүдээр хамгийн боломжтой хүнээр борлуулах ажил хийж өгдөг. Хамгийн багадаа сая 5 хүн сонсон. Одоо 2-3 сая тэгээд 7-8 сая хүртэлх төгрөгийн борлуулалт хийдэг. Нэг орхио орлого гэж үзэж байгаа. Тэгээд борлуулалтын дээр нөлөөлөд ингэх юм бол олон иргэдийг бол хамруулдаг. Тэгээд жил болгон бид нар бол дүүргүүдээсээ жигд хамруулахын тулд энэ жил 2018 онд бүх 6 дүүргийн хороо бүрээс 5 өрхийг хамруулахаар ингэ зохион байгуулсан байж байгаа. Мэргэжлийн агроном байнга ажилладаг. Тэгээд жил тутам бид нар бол энийг хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлээд энэ ч хүн ажиллах амьдрах байх тэр болцоог бүгдийг хангах чиглэлээр ингэ өргөжүүлэх гэсэн бодлоо. Улаанбаатар хотод 1.5 сая хүн ажиллаж амьдарч байна. Монгол улсын тал хувьтай тэнцвүүц дээр хүн амын эрүүл аюулгүйн амар амгалан ажиллаж амьдрах орчныг бүрдүүлэхийн тулд төр хувийн хөвшлийн хамтын бодит ажлууд чухал. Ойлголцол зөвшөөрлөлийн үр дүнд иргэд төрийн ажлыг 100% дэмждэг гэдгийг төвийн 5 дүүргээс гарсан 600 гаруй өрхийн 16 мянган толгой малын шилжилт хөдөлгөөн харууллаа. Улаанбаатар хот фермерийн аж ахуй жижиг дунд үйлдвэрлэл, төмс хүнсний ногоо тариалалтыг дэмжинэ. Хөдөө аж ахуйн бүстэй болж байгаагаа инхүү зарлаж байна. Энэ бүс эрүүл экологийн хүнсээр нийслэлийн иргэдэд хангана. Дэд үтэц төлөвлөлт зорилтууд эрчимтэй хэрэгжиж байна.